За яг өнөөдрийн байдлаар Монгол улсын хэмжээнд 1734 хүн тусгаарлагдсан байж байгаа. 21 цагт зөвхөн Улаанбаатар хотод бид нар тусгаарлах ажиллагаа зохион байгуулаагүй. Хөдөө орон нутагт Монгол улсын иргэд агаарын зам болон автозамаар Монгол улс руу нэвтэрч байгаа. За эдгээр цэгүүдэд одоо 1734 хүн байна гэдэг яг өнөөдрийн бодит мэдээллийг та бүхэнд өгье. За Улаанбаатар хотын цэгүүдийг л мэдж байгаа. За Баян уйлг, Баян хонгор, Дархан, Дорногов энэ төргээд Эрдэнэт хөвсгөл энэ төргээд. Зарим газрууд дээр одоо хэлийн бомбтуудаар Монгол улсын иргэдмээр ороод ирж байгаа. Тэгээ тусгаарлах шаардлага тавигдсан учраас бид тэр үүргээ биелүүлж байгаа. За ерөнхийдөө Алтан булаг, Цагаан нураар энэ хоёр хэлийн бомбтоор орж ирээч гэдэг мэдээллийг хэвлэлийнхаа хурлаар дамжуулж хэлье. За нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ нөхцөл байдалтай холбогдуулаад төрийн байгууллага, холбогдох байгууллага, за дээр бас хэвлэл мэдээллийн байгууллагч гэсэн та бүхэн энэ нард иргэдийн мэдээллийг гүйцэтгээд үүргээ гүйцэтгээд ажиллаж байгаа. Гэтэл зарим зүйлийг өрөөсгөл мэдээлэл тараах, олон нийтийн дунд буруу ойлголт өгөх ийм асуудал их байна. Тийм учраас улсын онцгой комиссийн хурлын тэмдэглэлд дурдсан байгаа. Цаашдаа одоо штабаас болон бусад одоо чиглэлээр барьж байгаа бодлого бол аргамжаа авнаа. За сануулж хэллээ. Ерөөс эвлийн баг хурал дээр барьж байгаа зарчмын асуудлыг бид нар дурдж яах гэсэн үг. Зарчмаа хэлсэн бол хоёр талаас нь зарчмыг дагаж мөрднө. Хуультай дүрмтэй, төр засагтай, ажил зохион байгуулж. Энэ үндэсний аюулгүй байдалтай холбоотой асуудал. Хэлэхгүй одоо хулганаад ах зүйл ерөөсөө байхгүй. Аргамжаа авъя шүү, сануулж хэллээ. Сайн ухамсарж ойлгоорой. Зарим нэг зүйл тэгж яваад байгаа. Өдөө атгсан байдалтай, буруу тийш мэдээлэл өгсөн байдалтай. Энэ дээр хатуу хэлээ. Хатуу хэлээ. За сайн санаар. Дараагийн асуудал. Зорчигчдын ачааг бид агаарын дээр ачааг 14 хоног каргод байрлуулж байгаа. Каргод байрлуулж байгаа. Мэргэжлийн байгууллага өгсөн зөвлөмжөөр тодорхой хугацаанд байрлуулаа. Тэр нь зөөлөн бийт дотор хэд хоног байдаг дараа нь идэхгүй болдог гэсэн зөвлөмж өгч. Ийм өрөөнд бид нар одоо тийм шийдвэр гаргаад ажиллаж байгаа. Гэтэл одоо карго дотор байгаа бараанаас дотроос нь юм авнаа гэдэг юм асуудал их яригдчих. Нэгэн тал руу хамгааллыг дэглэм сахиулж байгаа бид нар бүгдээрээ сахинаа. Тэр найз нөхөд ах トゥ хамаатан садан дарга цэргүүдээр яриулаад байна. Хүлээж авахгүй, шулуух байлээ. Халдвар хамгааллын дэглэм. Энэ хүмүүсээ хамгаалж, гадагш нь гарахгүйгээд арга хэмжээ авчих. Мэргэжлийн байгууллагын хийж байгаа ажлыг хинч байсан дагаж мөрдөн. Тэрийг бас давхар одоо энэ хэвлэлийн баг хурлаар дамжуулж хэлье. Ер нь альва ажлыг зохион байгуулж хахад дундуур нь орж ирээд элдв одоо янз бүрийн асуудал үүсгээд ах トゥ хамаатан саднараа тэр таньж мэддгээрээ дээрээс доороос яриулдгаа болоороо. Хатуу хэллээ шин шуурхаш та бас. За өнөөдрийн байдлаар тусгаарлах байртай холбоотой зөвхөн өнөөдөр өглөөний байдлаар 225 гаднаас дуудлага ирсэн. Хоол хүнстэй холбоотой асуудал байгаа. Гаднаас эд материал оруулахтай холбоотой асуудал байгаа. Хүндрэл бэрхшээлийг ойлгож байна. Ерөнхийдөө удирдлагын 3 төвшин байдаг. Дээд төвшин, дунд төвшин, доод төвшин. Дээд төвшин гэж хэлээд байгаа засгийн газар улсын онцгой комиссийг хэлээд байгаа. Эндээс цаг тухайд нь тулгарч байгаа асуудалтай холбоотой шийдвэр гаргаад ажиллаж байгаа. Дунд төвшин буюу шуургаштай өнөөдөр ажиллаж байна. Бид үндсэнтэй шуургаштай байхын төвшөнд удирдлагыг гартаа төвлөрүүлээд авчлаа. Одоо бид нар учирж байгаа асуудал доод төвшний удирдлага байна. Зарим зүйлийг нуухгүй, хүндрэл бэрхшээл байгаа. Бүх зүйлийг сайн сайхан болж байна гэж тэгж худлаа хэлж чадахгүй. Доод төвшнийхөө удирдлагыг цэгцлэх гээд ажиллаж байна. Тэгэд доод төвшний удирдлага гарч байгаа хүндрэлүүд бий. Тэгэхээр өнөөдрөөс эхлээд өнөөдрийн 10-аас 16 цагийн хооронд тэр зочдлуудад байгаа тусгаарлах байранд байгаа хүмүүс нэг удаа иргэд оруулнаа. Тэр иргэд оруулах эд зүйлсийн жагсаалтыг өчтөр шуургааштай бас гараа цагдаагийн байгуулалт аль биесээр хөргүүлсэн. Ийм зүйл оруулаараа гэд. Бусдад бид нар хүндрэл учруулахгүй байх бодлого барьж байгаа. Төрийн үйлчлэгийг хөргүүлнэ. Хэдийгээр гамшигаас хамгаалах өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг шилжиж байгаа ч гэсэн тэн дотор байгаа хүмүүс шаардлагатай зүйлийг оруулнаа. Тэр даралттай бол даралтын хэмээн өгчхөө. Саагрын өвчнөд бол хэмээн өгчхөө. Ном зохиол уншиж байгаа тэрийг оруулаад өгчхөө. Хувцсунар хэрэгтэй бол тэрийг оруулаад өгчхөө. Ариун цэврийн хэрэгэл байгаа бол оруулаад өгчхөө. Тэнд хүний амьдрал байгаа гэдэг энэ байр суурийг бариад ийм бичиг өгсөн байгаа. Өнөөдөр 10-аас 16 цагийн хооронд. Гэхдээ зах цамбраагүй нэг хүн хүрээд ирэхлээр тэрийг зөөж бариад гүгээд байхгүй. Тэр дундын зай гэдэг газраа гаргаад ирж байгаа хүмүүсийн эд материалын гялгуурууд нь тэгээ нэрийг бичээд ингээд дотор байгаа тэр халдвар хамгааллын дэглэмээс сахиад байж байгаа халдвар авчихгүй гэдэг хүн маань өөрөө аваад цааш нь дамжуулаад ингээд түгэнэ. Энэ дотор согтууруулах ундаа хутга мис заслын зүйлтэй холбоотой зүйлийг оруулахгүй. Халдвар хамгааллын дэглэм их нарийн шүү. За энийг хэлчихье. За дараагийн асуудал. Дотор байгаа хүмүүсээс их хэл ам гарч байгаа. За мэдээж яг хоол унд энэ хүрэлцэхгүй тохиолдол байгаа бах. Өнөөдөр 15 цагт би өөрийн биеэр энэ бүх цэгүүдийг тойрч үзсэн ээ. Өндөрлөлтөө асуудалтай бүгднтэй танилцсан. Шуурхааш тэм завсан
цаг наргүй ажиллаж байгаа учраас бид нар тийшээ зав олдохгүйс өнөөдөр зориуд очиж бүх буудлуудаар үүснэ. Өчигдөр парк гэж зочдуудлын эзэн эмэгтэй ирээд энд хүндрэл бэрхшээлээ ярина лээ. Тэр эмэгтэйг ярьж байгаа зүйл бас үнний ортой. Бүх зүйлийг одоо болоод байна гэд хэлж чадахгүй. Тийм учраас газар дээр шийдэж өгнө. Гэхдээ тусгаарлах байранд байгаа хүмүүс энэ халдвар хамгааллын дэглэмийг ягштал сахина. Өчигдөр парк дээр байгаа хүмүүсийн зураг надад авчирж өгсөн. Балкон дээр гарчихсан зогсож илээ. Тэгээд одоо шүүс мүсээ өвсөргээд ингээ халдвар хамгааллын дэглэмийг зөрчөөд байх юм бол хатуу хариуцлагатай. Энд зочдууд буулгасан биш ээ. Тусгаарлах байранд байгаа. Зочдуудлын үйлчлэгийг нэхэхгүй. Ерөөсөө энд зохион байгуулж өгч байгаа хоолыг халдвар хамгааллын дэглэмийг сахиад таны амь насыг хамгаалж байгаа. Танаас дамжуулаад гарах бусдын нийгмийн амь насыг аюулгүй байдлыг хангаж байгаа гэдгийг сайн ойлгоорой. Энийг шулуухан хэлчихье. Дараагийн асуудал. Шуургаштай бас хоолны меню гаргаад батлуулаад бүх соёлын цэг болон тусгаарлах байранд байгаа хүмүүст хүргүүлсэ. Боломжийн байгаа. Зарим тэр хоол нь бантан өгөөд байгаа бол тэр бант нь 2 3 халбаг байгаа бол тэр нь одоо газар дээр нь шалганаа. Бодит үннийг тогтооноо. Тэгээд ажлыг жигдрүүлнэ. Доод төвшний удирдлага гэж би тэрийг яриад байгаа. За. Хүн цулт гарахгүй байх талаар доош төвшөнд байгаа төрийн байгууллагуудад өчтөр хатуу үүрэг өгсөн байгаа. Зарим асуудлыг тухай бүрн хурдан шуурхаа уян гатан шийдээ гэж ингэж ажиллаж байгаа. За. Саяхнаас нэг зүйл их ажиглаж байна. Хөдөлгөөний хязгаарлалтыг бид нар зогсоочихсон. Гэтэл өчтөрөөс ахуулаад гадуур дотор маш их хөдөлгөөн байна. Хүүхдүүдэд дагуулад явж байна. Энэ өвчний чинь нөхцөлөд дуус болоогүй байгаа шүү. Дэлхийн нийтийн чиг хандлага ямар байгааг та бүхэн мэдээлэл авч байгаа. Эрүүл мэндийн байгууллага өнөөгөө мэдээлэл өгсөн баг. Гэтэл одоо бүх зүйл болчихлоо, бүтчихлээгээ тайвшраад хүүхдүүдэд дагуулга гадуур дотор яваад байна. Энэ мэрэгжлийн байгууллагаас өгж байгаа тэр олон нийтийн дунд барих зай хязгаарыг хүртэл заагаад өгж байна. Ядаж тэр 2 метрийн вис чаддгийн маа гэхэд ядаж 1 метрийн зайтай. Явдгийн маа гэхэд хүүхдээ авахгүй явмаар байна. Хүүхд ямар ч буруугүй. Тэр гэртэн байлгаад олон нийтэс хол байлгах, халдвар хамгааллын дэглэм сахих, тэр маска зүүх, гараа угаах, гараа одоо нүүрэндээ өрөхгүй, хамартаа өрөхгүй, нүдэ нухлахгүй гэдэг энэ зөвлөмжийг дагаач ээ. Цаг яагаачгүй байгаа ард иргэд минь тайвшраа 50 байдалтай ингээд гадуур яваад байгаа хөдөлгөөн дээр хязгаарлаач. Өөрийнхөө амь насыг хамгаалах асуудал нэн төрөнд тавьж байгаа болохоос төрөөс хийж байгаа ажилд найдаж тэгээ одоо бүх зүйлийг даатгаж болохгүй. Төр нь хийх ажлаа хийж гэн та бүхэн дагаж мөрдөх тэр заавар зөвлөмжөө ягшталдаг гэдэг энэ шуурхааштай бас анхааруулж хэлье. Заримдаа гинтийн асуудал их гарч байгаа. Цаг тухайд нь шийдээд ажиллаж байна. Олон улсын ачаа тавирт холбоотой асуудлыг сая дурдарж хэллээ. Бид алтан булаг бомтон дээр бүгдийг нэгтгэж байгаа нэгдсэн зохион байгуулалтанд оруулаад хойнуурда хамгаалттай байдлаа Улаанбаатар руу ирүүлж байгаа. Хүнсний бүтээгдэхүүн ирж байгаа. Бүх зүйлийг хаачихын хүнсний бүтээгдэхүүн хомсдолд орохоос ахвал биднэрт бас дахиад дараагийн давхар 2 дахь 3 дахь эрсдэл учирч болжшгүй. Тийм учраас энэ улсын онцгой гомжлол ачаа тавирт холбоотой асуудлыг хориглоогүй. Халдвар хамгааллын дэглэм ариутгалын зохих төвшөнд нь шийдвүүлээд бидний ажлуудаа зохион байгуулна. Төргөн мод хүнсний бүтээгдэхүүнд яаж ажиллах юм? Удаан буудах дээр ямархан халдвар хамгааллын дэглэм сахиулах юм? Тэр жолооч нь яаж байх юм? Гадаадын хүмүүстээ жолоочд хавьтлуулахгүй бол ямар одоо арга зармаар ажиллах юм? Тэр цонхоор нь оруулаад паспортыг аваад ингээд шийдэд яваа гэдэг ийм чиглэлүүдийг цаг наргүй бид нар хилээд байгаа. Тэр байдлаараа бид тасалдахгүй энэ үйл ажиллагаа зохион байгуулнаа. За дараагийн асуудал. Агаарын хөлгөөр ирсэн зочдын паспортыг нэгдсэн журмаар хураагаад авцсан байгаа. Агаарын хөлөг дотор нүрийг харж байгаа штампыг дарж амжихгүй байгаа бид нар. Тийм учраас авчихсан хадгалж байгаа. Дараа нэг зүйл шаардлага тавина штэ бас. Төлбөрөө төлсөн хүмүүст бид энэ одоо паспортыг олгоно. Зарим газар төлбөр төлөгдөг байгаа. Зарим газар үйл ажиллагаа зохион байгуулж чадахгүй жишээлбэл баг баян дээр. Өмнөх одоо зардалтай холбоотой асуудлаас гацчихад дараагийн хүмүүстээр үйлчлэг үзүүлж чадахгүй өндөрлөл байгаа. Тийм учраас шудраг хэлээ. Аль нь ч байсан тэр төлгөө шийдвэр гарсан бол тэрийг даг. Түүнээс эргэж уцаа, тийм байл, энд ийм байл, тэгээд өгөөч, ингээд өгөөч гэж энэ нэг нялцгансан юмнуудыг хүлээж авахгүй. Хатуу үлээ. Паспортын төлбөртэй хамт ингэж шийдэж явнаа. Цаашдаа. Энэ нэгэнт гарсан шийдвэр бол бүгд дагна. Энийг хэлье. Өчтөрөөс ахуулаад бид агаарын хөлөг дээрх хүлээн авах тусгай ажиллагаа маань үйл ажиллагаа зохион байгуулалт нь сайжирч байгаа. Бид өдрөөс өдөр суралцж байгаа.
Энэ хугацаанд бид нар маш их олон зүйлүүдийг сурч авч байна. Маш олон хүндрэл бэрхшээл нийгмийн амьдрал дотор байдаг юм байна. Энэ маань одоо цаашдаа Монгол улс энэ бэлэн байдлаа хангах зөвхөн коронавирус гэхгүйгээр бусад том аюул тохиолцоод ямар зохион байгуулалттай ажиллах, хэн ямар үүрэгтэй байх юм, ямар байгууллагууд байдгийн бэ гэдгийг ойлгож авсан бас нэг талаар бодит амьдрал дээр гарсан туршлагууд байгаа. Өчигдөр бид агаарын хуулийг дээр үндэсний аврах бригадаас химийн хорт бодис алдагдсан үед саарамжуулах тусгай майхныг байлгаж байгаа зорчигчдоо нэг бүрчлэн тэр майхнаар гаргаж хүлээж авсан. Онгоцон дотор мэргэжлийн байгууллага эмч одоо тэр хүмүүсийг явуулах нь хүлээж авах үйл ажиллагаа цагийг хэмнэх маш том оновчтой арга юм бэл. Онгоцон дотор явахдаа халууна үзчихдэг, онгоцон дотор явахдаа тусгаарлаа байрлуулцдаг, дараа нь буугаад ирэхэд тэр ангиллынхаа хүрээнд ахмад насны хөгжлийн бэрхшээлд өвчтэй хүн байна, тэрийг хүлээгээд ихлээд авчдаг, дараа нь хөсөөд рүү явах хүмүүс нь тусгаарлаа тийш нь явуулцдаг, дараа нь тэр хуваарсан байруудад тусгаарлах хүмүүсийг түргэн шуурга хүргэх энэ ажиллагаануудыг сайжраад байгаа. Өмнө бас зарим нийслэлээр дотор нь хүн яваагүйгээс болоод агаар хуулийн тусгай талбай дээр байхад тэр энэ бүх ажлуудыг хийх гэсээр бид нар цаг алдаж байсан нөхцлүүд бий. Энэ тэнд хүндрэл бэрхшээл гарч байгаа. Энэ болгоныг бид одоо нэг гартаа төвлөрүүлж цэгцлээ цаашдаа аваад явна гэсэн ийм одоо тактикийн хариу арга хэмжээнийхээ зүйл дээр төлөвлөд ажиллаж байгаа гэдгийг би аль бие ёсоор энэ хэвлэл мэдээлэлээр ард иргэдэд хандаж хэлье. Дээр нь төгсгөлд нь хэлэх гээд байгаа зүйл бол ард иргэд минь сахилгатай, хариуцлагатай, ухамсартай байна. Яг нөхцөл байдал байгаа. Энийг бүгдээр хамтдаа давна. Ганцхан энэ төр засгийн үүрэг биш. Энэ ард түмний юм бүгдээр хамтдаа байжгаад энийг гитлэн давдаг. Тэгж гитлэн давж байгаа сайн жишээнүүд гадаад улс орнуудад байгаа. Бид бусдаас юугаараа дордох юм? Төртөө, засагтай, хуультай, иргэнээ бол аюулгүй байдлын хангахын төлөө зүтгэж байгаа. Энэ зүтгэлийн хариу нь бол та нараас юу хүсэж байгааг бол энэ хэлж байгаа мэргэжлийн байгууллагын заавар зөвлөнтийг дагдаг, сахилга хариуцлагатай байдаг, дороо эзэн хичээж байдаг ийм шаардлагыг тавьж байна. Энийг ойлгооч, ухамсарлаач. Элдв одоо буруу зүйлийг олон нийтийн сүлжээнд тавихгүй бай. Тавихаар хүсэл чинь төрөөд байдаг ч гэсэн дотроо хадгалаад гараа чан гатгаа төвчээрдээ суугаад энэ цаг хугацаа хүлээгээд байгаад өгөөч гэдэг зүйлийг аль бие ёсоор би хүсэж байна. Шуурхайштай бас энэ зүйлийг ийм шаардлагыг тавьж хүсэж байгаа. Энэ бол төр засгийн бодлого. Энэ бол улсын онцгой комиссийн барьж байгаа бодлого. Нэгдсэн зохион байгуулалттай байж энэ бүгдийг бид давна гэдгийг хатуу анхааруулж та бүхэндээ дахин сануулж хэлье.